Би ч одоо 80 98 онд талигаас наран цацралт бокс холбооны ерөнхийлөгч байсан юм. Манай найз. Тэгээд нөгөө ерөнхий сайд болоод надад за чилийн холбоог авч явах бол одоо өөр авч явах хүн ерөөсөө алга. Тэр үед бол энэ спортыг авч явахд маш хүнд байсан. Тэгээд нэг өдөр надад ягаал тэгэл чийл одоо авч яв энийг би юм чамд өгчөл тэгэл өгчмөр санагдаад байна гэдэг надад тэгсэн байхгүй. Тэгээ би за тэгээ тэгээл тэгэл 98 онд авсан. 98 оноос хойш чинь би энд чинь тэгэл энэ боксын бүхийн спортын зал одоо бидний байж байгаа энэ тэгэл энэ бүх тамирчдын хоолны зал тэр ардаа буудалтай энэ талдаа усан бассейнтай саунтай ийж бүрийн юм зогслоор байгуулсан байхгүй. Тэгээд дараа нь энэ Бадрууган Сэрдан бентер үйлчлүүлээд дандаа лидер чинь манай энд бэлтгэгдсэн хүмүүс. Тэгээд 8 оноос тэр Бадрууган алтан медаль аваад Сэрдан мөнгө авч байгаа юм тэр л дээ. Тэгэл миний одоо үүрэг болсон.